Алтан хөвчөлүүд тэр айлынгаа гүрэмтэл оролцдог. Тэр айлдад муу юм байвал бараг одоо гайчилчдэг юм л төвл байсан гэж юм л да. Бохны ямар номоор яа юм. Энэ талаар удныг бол цагааш хөвтэй оронд хэлжсэн гэж байна. За цагааш хөвт гэдэг номыг 3 өмсгөлийн оронд ганц талаар удн гэхэлвэл тэр айлын 3 жилийн гайварч зайлнаа гэсэн ийм номлолтой явуулсан. Тэгээ талаар удныг хэлүүлэхийг хүсдэг хүн төвлчин хүн бол хэлэхийг хүсдэг ба хэлдэг ба ийм төвл байсан гэж. Энэ бол их хэл өөрийн 8 наснд их гинтэй 8 нас ахар болдог гэж талаар удн харанхуй хаан гэдэг хааранхуй хоёрыг хэлдэг бол байсан гэнэ л дээ. Цэн хэлж яв гэж. Манай авгаах ширэндээ гэдэг хүн хэлжээс л дээ наад. Талаар бодон гэдэг төвлийг олон хэлж болдог юм жий цэн хэлж яв нас ахар болдог гэж. За харин энэ аргил цагааны үгэн гэдгийг өөр хүүхдийг хүсдэг айлд хэлдэг. Аргил цагааны үгэн дээр алтан гэрч хоёрыг. Аргил цагааны үгэн ямар сүйр сан тавьдаг юм. Сүйр гэдэг сан тавьдаг дандаарч хоёр одоо ээлжлүүлж байгаа юм л да. Энэ талаар бодон гэдэг бол одоо галмах гэж бурхан байсан гинэ. Тэгэхээр энэ одоо жинхэнэ бид таван галмахан гэж байдаг энэ бурхан энэ байдаг учраас. Тийм учраас күчигтэй сүржүүн тиймд нь одоо күн одоо хийж болдог их тогш хатуу юм бол гэж хэлжсэн байл да. Тэгээ таван галмах гэдэг бол бурхан eerэн бурхан байсан учраас энэ төвл гэдэг бол eerэн бурхан юм байл да. Тэгээ тэр бурхыг eerийн дууч хэлж байгаа учраас одоо күнд их халтаа тийм одоо их чанартай байдаг бол тал юм хэлдэм байлаа шүү дээ. Цагаан дэрхий үйл байгаа гэж. Тэр аргил цагаа үг. Тэгээд одоо тэрс үг одоо хийдэг цаасдаг арц умалгадаг. Тэгээд одоо тэрс үг төвл дуусах дээр тал цацаа тал оруулж ирж одоо дахин сэдв үргээд тэр гэр дотор байгаа гэр бүлийн хүмүүс уугаад амсаад. Тэгээд тэр төвл сонсогч нарт үгтэй амсуулдаг. Ийм. Аргил цагаа үгнийг одоо хэлсэн туулчдад ямар хөө юм уу барьц гэж юм уу? Бишрэл, шүжиг бишрэл нөгөө бодол санаанаас л болж яана л да. Тэгэхдээ ямар нэгэн төвл хийсэн байх заавал толгойгоор оруулах юм байна. Нэг бол даалын буу юм уу? Нэг бол нэг бүтэн цай юм уу? Тэнд их төвлөөр бүгдээр тавих. Күнээ хөгжимтань явуулж, гэрт явуулж. Айргуулээ. Ингээд төвл хийлээд дуустал тэрэ тонлоо шүү дээ сайн болоод. Тэг чин тэр хөгжмийг одоо ингээд төвхий буулга тавьж байгаа юм. Төвхтэй тавихгүй. Көгийн хариулаад төвхий буулга тавьдаг юм да. Тэгээд явахад тэр күнд байх юм маань товшууртань бариад энэ товшуурт бол одоо хаддаг юм уу цагаан бисаа уяад тэр сачжсэн сүнээс тэргээд айл автас ав дээр тавьж хонол. Тэгээ маргааши тэр төвлчин буцахт күн заавал гэрэг. Күн зүгтээ онын зүгтээ он тэдэн цагтээ он эдэн цагтээ он гэсэн одоо морин цаг ч юм уу хойно цаг ч юм уу тийм юм байна. Тийм юм байхгүй. Тэр төвлөснөөс бас явах юм байхгүй хонноо заавал. Заавал. Хоолны бол цай бол одоо дандаа давсгаа харцаа гэж хоол бол одоо ээр коргоогта бараа мах гэж өгнө. Хол явж яваад ирсэн явдлын үед бол зөрөө залаад ирсэн үед бол тэр хүн дээрээс хоол авахгүй. Тав сав бол их өнгөлн тэр одоо дотор сонсож байгаа хүмүүс бол их зайлга гэж хоолно. Тэр хугацаанд. Төвлчин бол юунаас итгэжгүй байх гэж. Тэгсний дараа төвл өтрлөө төвл дуусны дараа тусгай шанж өгнө. Тэр одоо шингэсүйтэй тастаа цагаан хийгээд тэд идуугаан тавиад дандаа борон гол тоол гэж өгнө. Махаал идэнд авсгаа цаавна. Хэлэх үед. Архиулаас ууж болохгүй. Архиул зээртэй. Архиул хоолыг иддэг хэлүүлдэг юм зэрэг. За нэгдүгээр хоёрдугаар хорц гэдэг нэртэй учраас нэг хорон болж хөвдөг учраас номнолдож гисэн архих ном ба. Иймэрхүү номтой байт юм байдаг төвл. За тэгэхээр вакцины талд бол заавал толгой юм оруулдаг тийм нэртэй учиртай байдаг. Тавшуурыг бол хүн авч явдаг, хүн ацирдаг. Өөрийн тавшуураар хэлсэн байх тэр тавшуурт одоо тэр үйдэг юм аа уяад тэр тавшуурыг ер нь 3-7 хоног ямар нэг хүн гарах тусгаараач. Тэр айдын тавшуur. За тэгээ 3 юм уу 7 хоноснаас хойш бол өөрийн тавшуурыг идэл. Тиймээс наа хийж гарах. Чи өөрийнхөө тавшуурт ирээд хэлсэн бол өөрийн тавшуурт ирээд хэлсэн бол миний өөрийн тавшуурыг хүн ацраад хэлүүлээд маргааш идэх хүн буцааж очив. Өөр туулчгонд одоо туул хийж явах ямар нэг тэр байх уу? Туулчгон одоо айлд очиад туул хийж байгаа үед бол одоо энэ тавшуурыг байхгүй гэж байхгүй. Ямар ч хүн гаргаж болохгүй. Энэ тавшуur одоо дандаа дээд үедээ тавьсуух номтой. Өөрийнхөө дээд. Тавшуурт гарах хүрэх ямар ч нэг хүн байхгүй. За тавшуur үнчлаач гэсэн татах хүн байхгүй. Туулж өрөөл. Тавшуur оноо дээрсэн муу гэсэн тавшуурын явуултыг нэрсэн тийм ба? Тавшуur одоо дуурахгүй бол муу, чих хариул муу, хилгас тасруул муу,
Хэнд муу, туульч муу, туульч айлдам уу. Яг хэлж байгаа айлдам. Тийм учраас тэр айл одоо яа нөхдөр анханасаа хүлээж авахаасаа их одоо нарийн гэдсэн л дээ. Авчираа товшур хүлээд авчихдаа юмар ораагаад авааччаад ороолтой тавиад задлаа тураа ачихчаад байгаа. Тэгэх үед бол чикэн тэр утсанд бол ямар ч хүн ирэасаа хөрөж болохгүй. За ингээд эдэлж хэрэглээд эргэлээ уцаахт бол мен баатан жадцэрдэг. Товшурыг. Тэгээ туульчийн хамгийн гол зүйл нэр нь товшур байна нэ. Товшур. За тэр айлд тэгээд нэг чикэн хараад төг харчих юм уу? Нэг утсан тасарчих юм уу? Ийм болвол одоо тэр айлчин ер нь бахаас ичгтэй болчих байгаа юм да. Тэгэхээр тэр айлчин гадаад сан тавьж явах, гэртээ сан тавьж явах шиг өсөө одоо ер нь гаргаад эргээд цацаа явж явах шиг ийм их шижигтэй болж. За товчур нэг хоёр удаа төг хараад тэгээд зүгээр болоо явчихдаг гэж айлд байгаа юм зарим. Зарим нь бол одоо хил ус тасраад нэг хоёр дахиад тэгээд килиг үуч одоо хэлж болохгүй болчихдаг юм ном. Ном гэрмийн тал тиймэрхэн байлаа би уулын нэ дээр үеэс наасаа номыг мэддэг болохоор мэдхий тэр мэдхгүй одоо юу гэдэг юм хэмээх. Замана авах ширэндээ хөвшин хэлж явж яхи харж үзэж яах тиймэрхүү хөдөлгөөнтэй тийм байдалтай юм байт юм байдаг. Тэр байсан нь бол одоо өөр мал юм уу тийм идчихүүсний зүйл их. Аа тэр малын тэрийг үлэгдэл байлгүй зүгээр тийм өгч байгаа нь хараагүй. Хадаг барина. Туульыг яаж хүн дээр туульсан хүн юм үзэгдэх байх тийм хүн байх уу? Тийм үзэгдэг нэ. Харагдаг мэдэгдэг нэ. Над тийм одоо энэ мэдэгдэг. Яадаг юм бэ? Хүмүүс яаж байгаа. Тэр хүмүүс ярьж байгаа бол одоо туульыг хэлж байгаа үед олон цаг хэлээд яаж суугаад ирэхээр хүн одоо нойр хурж байгаа юм л да. Дотор харангуй ч одоо баг нэг үеэр хэлний зан удаан унтаад эргүүлээд зүйрэн гэлцсэн шиг мэдгэж байгаа юм. Туульчин туульчин гинэ. Тэгээд үр толгоос эргээд нойр ханж байгаа юм л да. Тех туульаас ирнэ дүүрэн зөөрнөсөн гэж байхгүй тэр тууж хэрэгтэй л байсан юм шиг. Тэр гэрээ дүүрээр нэг дэвч 50 хүн суугаад чигэнж яхад тэрний үйдэн талын хүн тэр хөөмөр талын хүн шивнээд орондоо юм ярьсан байхад тэр хүн юу гэж яриа гэдгийг андахгүй мэдэгнэ. Мэдэггүй сонсог. Мэдэгнэ. Тэгтэн тэр хүний үзээгүй чухам тэнд цолоо ярьлаа тэнд давирмд тэгж ярьлаа гэдгийг мэдгэж байна. Тэр бол үзэж чашаа мэдгэж байгаа юм. За тэгсмэртэн тэр цаана бүзүр болох нэг гай болох дотор болох юм над мэдгэж байна. Ер нь үзэгддэг гэж байгаа. Үзэгдэг мэдгдэг болдог 9-аас 13 жилийн хооронд угтаад уулчин заавал үзнэ гэж мэднэ гэж. Чиний 9 жил гүйцээг байна. Манай авахгүй шин тэр нарт үздэг байсан тэр ширэнд байгаа. Манай ширэнд үгэн хэлдэг үздэг байсан. Юу үздэг байсан? Зарим айлд одоо шумаа дүртэй ч юм үзсэн байна гэж. Энд дандар гэдэг айл мэл дээ. Энэ айлд бол одоо усан гахаа хэлбэр юм үзсэн гэж. Хоёр дахь үзсэн. Тэр айлч дуулуутай хэлж хонжоо гэсэн. Би хэлээд хонжоолаа тэр айл. Гэтгэд хэлсэн гэдгээд олсон. Надад мэддэг. Манай нахад ирэнцэн гэдэг хүн өөрөө мэддэг хүн л дээ. Тэр хүн бас юм үздэг. Тэр үздэг мэддэг юм байна. Тэр хүн л одоо ярил танд ярин зүгээр эртгэл хэлбэцүүл ярьчих л болох. Тэр чимэр юм байна. Наад тийм талаар юм мэддэг зүгээр мэддэг цаг нь ирж мэддэг юм уу мэддэг юм уу гэдэг. Үнэн юм уу юм мэдж байгаа маа. Энэ ингэж хэлдэг шаргал. Гэхдээ зүгээр энтэн шивнэг үндсэн улсын үгийг туул хэлж байгаа үедээ мэдчихэл байгаа. Тэгж хэлж байна. Туул хэлж байгаа үед хүн орж ирэх энэ төр бол орж ирэхийг зэрлэх байх, хүн гарах байхыг зэрлэх тийм байх. Харилгнаг нь орохыг зэрлэнэ. Гажууран хаяарж тасаг ороод ирсэн. Тэгсэн байх тэр хүнийг ухаан гад ирээд оруулахгүй л гадаа өчрөглөө уцаа. Туул ярьж. Тийм туул ярьж. Ороод ирүүл яа. Гэрүү ороод ирлээ гэхдээ тэр туулийг хэлэх гэсэн байхгүй. Цогсооч. Тэгээд явсан хэлэхгүй. Ирдээ таслаа болоо. Яг байгаа тэр. Тэр туулийг хэлдэг юм. Тэгдэг баг нэ. Гадны буруу хэлэлтэй буруу хэлдэг хүн ирснээс ирэхдээ тэр туулийг хэлдэг юм байхгүй. Хэлүүл хэнд юм уу? Тэр туулийг хэлэх юм бол тэр туульчинд муу болдог. За тэгээд туулийг ямар нэгэн үгийг дутуу хаях юм уу ямар нэгэн үгийг илүү хэлж дутуу илүү ярьж болдог. Дутуу илүү ярьсан туул бол амнаас нь муу болдог. Тэгээд галзуулахгүй ч хэлдэг янз хаач нэвчин тохиолж өгдөг. Нас ахар болдог гэж ингэж манай авах хэлдэг байлаа. Танаа уран хач ямар хий таан сүм хий таа. Манай уран хач сүм хий энэ хужиртын пишэн аман гэдэг газар байж. Тэндэн байж байгаад түнээсээ бас нэг тараад нэг юм ба шүү дээ. Түнээс нь тараад энэ дор үйлцэг аман гэдэг газар ирээ байж тарсан гинэ. Лам хүн туужид байсан. Хар хүн нэр.